би амьдралдаа хизээч хүсээгүй цаг хугацаага энэ хашааны ард үлдээгээд өнөөдөр гарч байна. Мэдээж хүн бүхэн элбэг хангалуун сайхан амьдрахыг хүсдэг ч тэр хүсэл зарим нь өнгөрдөг. Ярилцаа хэлээ гадна алга нэг юм. Нийч бас тэдний нэг. Хаяа хин нэгэнд үрпэн юм шиг санагддаг ч харин яг одоо бол ганцхан энэ хашаанаас цааш намайг хүлээх шинэ амьдрал руу яарч байна. Баатар сайхан. Баярлалаа. Ирдээ хөлдөө гадна алгаа гараа. Гэр чигээд байна биз? Анд нь бол тулт гэж байна шүү дээ. Яс. Гайхаад байна уу ама? Наад учраас хүн хилээд байхаар сайхан үгүй шүү дээ. Заац. Түгэл яасан гэж хэлэхгүй. Яг чи өнөөдөр намайг гарахыг яаж хүссэн? Чам дүрэн танаа их төвтөөс өөр анхаарал тавьдаг юм байдаг. Юу гэсэн үг вэ? Камераа зулцгаа хэрэг яасан? Муусай мөнгөний боловсон залрууд. Чи цаад хоёрыгоо очиод яаж амьдарч байгааг нь хар та. Жинхэнэ шокнд орондоо. Яц. Ма энийг чам. Юу юм бэ? Наа хадаад хэл. Зүгээр шүү дээ өгсөн. Харин сүртэй юм шүү. Наа хэлээ наа. Наа чам хэч хармааргүй шүү. Бошоо чам чам чам. Окей. Thank you.
бишгээр явж. Яасан бэ? Чи яаж вэ? Яагаад ч вэ зүгээр дараа хийв. Кисэн, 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 кисэн. Хийчих болж байгаа мó? Болгоо явах таа хэлж. Тэнд ямар амттай шимтэй юм идчихсэн биш. Гинт идээд хордлог мордлог очих үедээ. Тэр үе чи өнгөрсөн штэ. Бидний энд идэж ууж байгаа юм чи бүгд л тэнд идэж уудаг болсон штэ. Яа. За мэд. Сайд. Хэчин. Дүгэх хувцсыг нэг солио та. Чин цагт нисдэгтэй. Сажирд өгч ялсан. Үгүй. Дүү чи яг энэ амьд хах гэдэг юм шиг үстэй. За, гамбаа минь. Чи нэг ирэх үе шиг байж үз. Гарч ирээд ганц ч хоног байна. Зөндөөш ядарч байгаа мэтсэр үуч. Тэгээд одоо яах хэвчтэй. Энд чи өөрийгөө аваад явчих насанд хүрсэн хүн юм байгаа үстэй. За, чамаа нэг удаас тэжээхгүй. Болохгүй чи.
Би өнгөрсний дуусахыг хүсэвгүй. Гэхдээ саруулын хэлснээр би Тамира зулзах хоёрыг ингэж амьдрч байгааг хараад ёстойлог шокнд орох шиг болсон. Анх заллин хийх санааг би сдэгүү бол найз нар маань ингэж зүдэрч амьдрахын төлөө гудамжны шороотой хутгалдаж явахгүй л байсан байх. Энэ бүхний өмнө би л буруутай. Чиний нэрээр хадгаламж нэлүүлчихсэн. Дэвтэр нэг. Чи ойр зур хэрэглүүлэгч нэг хэдэн төр хийсэн байна. Сачра. Одоо миэд үз тахалтай хэрэг байхгүй шүү дээ. Чи мэдчихэвсэн. Хөрхөн үеч мэн. Бохоо мэн сайн хайтай. Сайхан амьдрах стандарт ярьдаг гэсэн. Харин хаачч танай хэдэн найзсч өстө манайхаар байнга урчарч ирсэн шүү. Чи. Та энэ юмнаас авч хэрэгж болно шүү. Бид хоёр болно. Амьдрал болж байгаа чи мэдчихэж байгаа шүү. Буулан би над мөнгөөр чи чамд байр авъя гэж бодчихсон. Харин бизнес эрхэлж чи мөнгө эрхэлтэн болох юм. Чи чадна шүү. Чи над чамд итгэж чинь. Тэгээд чам туслах найз нөхөд зөндөө байх шүү дээ. Чамд баян компани захирал болохоор хэчин туслалцаа авъя заа. Цагаар өтчих. Хэчин явахгүй л болохгүй нь орой хэлчтэй. Чаар нь өнөөдөр гэртээ иртэн шиг очирээ. За за. Нөгөө найзтайгаа уулзах хэвээр үсттэй. Хэвээрээ хэвэл. За за. Таяатай хачигдах. Тэгээд би тэнд хилээд байж тэг. Би бэлэн мөнгө авч явдгаа би картаар үйлчлэх юм аахгүй. Энэ карт уншуулаад энэчээс мөнгө авчихгүй. Харин би бас тэнд хилээд байна. Манай картны машин гинцчээ карт уншихгүй ингэж хилээд байна шүү дээ. Наад авдагс би үүсэв. Тэгээд би яах вэ? Хоцоо хийчи. Хоцоо хийчихсэ бэлэн мөнгө авлаа. Таны мөнгөтөө мөнгө надад яа хамаагүй. Айч болохгүй. Тэгээд сонсгоо. Бидлэр нь тооцоо хийдэй. Хош. Мөнгө төлөв шүү дээ. Чамаа мөнгө төлөв шүү дээ. Төлөхгүй гэсэн юм байгаа юм бэ? Ямар аамир юм бэ таас? Амрын мэднэ заа юу? Нэг ганга өгсөн цэвлэг тариатай дурчдаг харин өстой мэднэ заа юу чи? Оо ши хош. Мөнгө төлөх. Ээ чи та. Би биц газар орчод ирэхгүй. Бас гэрч та. Сэний салуугийн тооцоо хэд вэ? 46,000. Хариулт ирэхгүй шүү. Хүй. Юу нэш. Юу гэдэг? Хаагуур гонд. Уус савтаа байна уу?
Наас гэртээ л биш. Хүүг ороод. Йоо тийм. Бош. Цаатуутайгаа уулзсан. Юу гэж чинь? Өнөөдөр цаат хоёртой ч уулзсан. Марааш дүрүүлээ уулзсан гэсэн. За. Тэгээд яг уулзсан юм байгаа юм зүгээр. Гоо шоу зөвхөн аа. Биеэр илдээ болж. Наас сайхан амраа. За. За ба. Оо шо. Байсага наса. Уулзаач. За. Баярлаа. Зүгээр. Бидний хэрэг карт уншигч нэвтэрцээ гээд. Хүн эгөө болохоор л байна. Йоо, хоёлаа ярих ATM ороод би чамд мөнгө чагаа гэдэг үү? Зүгээрээ зүгээр санаа зовлоо. Юу ч чагаа. Ийм байж болохгүй шээ. Зүгээрээ. Чи яаж санаа дууссахад уурын өгчлөө. Би чамд дараа нь мөнгө чагаа өгчөө. Сэтгэл баярлаа. Yes! Дилрээ. Ахан өнө гаргач. машин буруу гарын машин байсан үгүй юу? Яасан? Яах юу гэдгийг. Давхар дугаар нь үнэлчихсэн юм лээ. Тэр яах вэ? Тэр нэг мөрөдө тоглоомд мөнгө алдсан гарын барьцааны машин багхгүй. Би цаад хоёрыг жаа өлтөө тус чадаагүй болохоор чамд нэг айтайхан сэтгэл үлдээх санаа таа л. Тэнийг минь. Дахиад бүдлийн хутгаад үзээрэй. Чиний над махан толгой харахаа болчих юм бол амьдрал утгагүй болно шүү дээ. Тийм биз дээ, аа? Тунгаа яг ингэж хэлдэг байхгүй юу? Гэтэ найз нь зохицуулах юм аа, зохицуулно. Эхнэрийн чинь тухай сонссон. Тэгээд сайн өхөн гэж. Хайрлаж явах юм шүү. Чи авах юм уу? Би тэнэгтэй гараач. Найн бол чам шууд өгнө шүү. Тунгасаа дэж. Уулын чам яг манай их нэр шиг тохирох ёстой байхгүй. Сайхан биш үү? Найзуудтайгаа уулзах сайхан байна. Энэ зөвхөн хөө мэхс шүү. Байдгийн шүү. Юу бодгоо? Чалах сайжруулдаг юм аах шүү. Алины юу гэж? Хүүхд дуудгүй маа. Нэг өгчөөж дээ чи. Чамаас энэ түрүү улангасан бухшиг байдаг гэж яасан та.
Сад хоёрыг хараач тий. Чи тэг амьдралынхаа хамыг сонгоцсон байгаа юм биш үү? А? Хэмра, хэмра, гоош чи нааш юу? Мэнд чи цаггүй штэ. I'm sorry. Хүүш хоёроо, хоёроо юу игээд гадаа суугаад байгаа бэ? А? Юу игээс суугаад? Мачид тэ дотор гурван хүнтэй багахгүй байж. Яг сайн. За. Ой, ой, ой. Хүүш хөтлөө. Ой, а? Хүүш. Миний шүтэн. Миний машины байж байгаа. Ийм хөөс нь суучихдээ байдаг. Зас тэрч яах. Бүгдээрээ өнөөдрөөс эхлээд өөрсдийгөө дүрмээр амьдрин шүү. Одоо бид нар юу хийх юм бэ? Амьдрал жоохон яарах хэрэгтэй биш үү? Яг зөв. Амьдрал яарах шалтгаан байж шүү. Дулгаа. Чи ерөөсөө ингэ. Нөгөө баар түрээслүүлнэ гэдэсээ ахгүй шүү. Тэрнтэйгээ яриад үн өсөө тохирч. Тэгээ тэр ажил руу бүгдээрээ дайраад орчихъя л да. Одоо болцол байна л да. Бид нар ч одоо мөнгө гэдэг нь том проблем биш үү? Тэгээч тэр ах үгийн бид нар тариа ахтахгүй л гэж би бодоод байна шүү дээ. Зүгээрээ. Айсны хитэн цаас бий. Хурчих бах. Та нарын барсаг өрийгч дарыг. Өөрсдийгөө ч гэсэн жаахан өөдөн татъя. Тэгээд энэ өнг мөнгний амьдрал дээр хүмүүс яаж амьдрах ёстой юм? Тэр ёсоор нь амьдраад үзье л дээ. Юугаараа тутах юм бэ? Тийм үстэй. Түүн лайс объектоо зарчих. Тэр нэмэрлчих. Объектоо. Тий. Чамд ямар объект үүдээ? Яг манай канаа брэдрийн төг шүү дээ. Яава. Төгөччээ. Тэр чин зайрамны төгс үсттэй. За тамираа чамд бол төгсч байхгүй шүү миний хөшөө аа. Чи зүгээр л 100 айлынхаа би чадна гэдэг ажил дээр очиод нураагаа тараагаад бутраагаад үжи. Найс нар яг хэрэг болгоо чамаа дуудъя. Окей. Do you understand me? Энэ ойлгохгүй. Чи надад хэл усаа сайжруулаа шүү. Юу ч хойшлоо компанийхаа гадаад харилцааг батсан шүү аа. Оо харж ийн үү? Тэлтэй бол хөлтэй гэж залар дээр ажил тоглоо шүү дээ. Чи найзыгаа сугны үсгийг хийгээд байвал үгүй мөн сайхан юм даа. Том хүний сугны үс бол шүү дээ чи. Чиний сугны үс болсноос найз нь 100 хэл дээр үйлсэн дээр үйл гэдэг. Аа. Биш тэр яах вэ? Энд чинь тэгээд хөлтэй мөн зүйл болох юм. Аа? Юу гэсэн үг юм бэ? Болохгүй бүтгүүгээ хойшоо суугаад ах юм бол юу бүтэх юм бэ? За за би дэмжлээ. Би нарын тэргээ нийлүүлж байгаа шүү. Миний хувьд no problem. Юу дээ болчихсон шүү дээ. Хөөе, манайхан явцгаая л та.
Багийн найзуудтайгаа санаа нэгдэж эхлүүлсэн ажил маань хин хинд маань урам зориг өгч бизнес маань чамлахааргүй амжилттай байж бидний алдсан цаг хугацааг нөхөх мэт санагдчихлаа. Харин саруулын хувьд энэ бүхэн яагаад таалагдахгүй байгааг бид тэр үед ойлгоогүй. Надгүйгээр хуралдаг болсон юм биш үстэй. Яарч чадах юм бэ? Яасан юм бэ? Юу болоод байгаа юм бэ? Чи яагаад үүшлүүлэгчтэй хөөгөө гаргачихж байгаа юм бэ? Энэ чи бидний амьдрал шүү дээ. Чамд мөнгө хэрэггүй юм уу? Мөнгө гинэ? Чи сая мөнгө гэсэн үү? Түн! Үсэн хацны чи мөнгө! Бид үнгээс амьдрах ёстой юм уу? Санцгаа! Зулцгаа! Тамираа! Таагүйг дандаа шийдвэр гаргадаг үстэй! Найзууд ийм байдгийг уу? Найзууд ийм байдгийг уу? Бид нэр агнаасаа эмгэнэ гэж тохирцоогүй шүү дээ. Аа? Чи өдөр болгон сохтуу! Өдөр болгон давхуу! Бид нэр яаж ажил хийх юм бэ? Аа? Чамтай эрүүл уулзна гэдэг бэлэх болч! Чи яаж чадах юм бэ? Би чамайг сүүлийн үед ойлгохгүй байлаа! Та нар намайг ойлгох юм уу? Яац бэ? Та нар найз нь биш. Ноош. Чи ноош. Чи зогтолтоо. Зогтолтоо ма. Бага. Зогтолтоо. Зогооч. Эврэ хаана тавьж. Саруула. Йоо. Юунес явах хамаа. Би ч одоо ирүүлдэр чи уусан тай. Санчра. Би бүр үсээ явж амарлаа.
одоо эмнэлгийг хайдах уу? Тийм ээ, тийм ээ. Эхлээд яг хайвдар. Тэгээд хоёулаа дараа нь явдах уу? Нэг юм аяваад аваад ирэл дээ. За юу юм бэ шүү? Юм бэ дээ. Манай барыг хаач чи? Яас гинэ? Оо. Тэгээд чи дээрийн юмд элдвийн юм санаад гадуур элдвийн зэм хийгээ яваад байгаа юм шив үстэй хаа. Гүт чи одоо юу ярих гэж юу яваад байгаа юм шүү? Аа? Гүт чи наваг арай ингэж боддгий биш үстэй. За. Уулаад байгаа мөн. Хүн тоглож байгаа ч. За, тийм гэлгүүд. А. Тамираа цуцгаа хоёр гадуур гүйцэлтэй яваад. Ийж гэсэн явж явж сая л болж ирлээ. Тань талгүй бол бүтэхгүй нэ. Чи нэг сураг ажил тавиад хаач. Мань 5-3 цасын бэлдээд байж гэх үү. Гөвшөө, наа чи асуух бишээ. Найз минь таньдаг хүн байгаасаа. Би юус ингэ тэрнтэй уулзчаад яваад өч юм дөө. За. Найз өгнө хүлээгээ гэж. Юм санаагүй зү. Яасан? Яагч би саад болчихлоо надаар тоглож явахгүй. Харин нөгөө хэд нэг жоо асуудал гарч ангаас явчихад ирэх за. Мөнгө. Миний араа руу багч яа за. Харин очихгүй юм чинь. За энэ бол. Тэгээд ингэ эмчтэй уулзаад хариугийн хаад ямар ажил хийх юм бүгдийг бичээ. Дөө. За би явла. Хайр би мөр хандлагаа хэлдэ амжилтны гараг руу. Харин яа гэж ойлгож юм. За. За уусч. Хариуцгүй шүү. За. Тамира. Чи юусоо яваад Надаа чиний дээр очиод доллар болгоо солилцох заяа. Тэгээд нэг итгэн бэлэг бэлдчихээрээ. Мэргэш. Надаа өрөөнийхөн уулах хэлхийг зохицуулчих заяа. Санаа зовлох гэж. Манай бүгдийг зохицуулна, окей? Хөөш. Наад мөнгө чи хүүхнүүд багцсан штэ. Та өөр яах юм бэ? Байгаль даачих чинь штэ. Инхээс өөр харгалгаа. За зогцоо. За зогцоо. Зогцоолахаас. Та наа мэдчихв. Чи чаднаа гэж чадна штэ. За. Найз нь болш. Тэг. За биш юм уу? Ярэ. За манай хоёр өнөөдөр нэг гараг жинхэнэ ашигла штэ. Мөнгө цаасыг хамаагүй өгнө. Хоёс юм уу?
Тийм, хоёлаа юу юм хийдэг юм. Сонтер. Аах, тийм үнтэй байд юм. Нэг хүний зам тавьш тэ. Оо, баярлалаа болоод төлөө. Оо, яа, оо, яа. Сонтер, зур тоглос юм аа, тоглож байгаа. Ишиний газартаа орчод ирэх заяа. Юу юм? Хааш юм? Яс орчод. За, хутлаарай. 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 Хутлаа. Шал Өмөр нь яхтай нэг жижиг юм ажилласан чинь нэг гадраа хүжээ хаачих юм. Тэгээд ном дүрмийн дагуу явсан чинь бүтдэг юм нэг алах. Харин алдаа сарвал таны таньдаг байж ээс нэг юм. Намар яг зүг нөөч. Одоош би аливаа бизнес юм ер нь цаавал амтны ком хүн байдаг шүү дээ. Харин тийм ээ. Одоо л мэдсэн шүү дээ. Thank you.
Бодо танилцаж манай зүг. Аач. Бодо. Санчир. Хамрэ. Бодо. Цуцаг. Ош. Тайр ч урд нь бивинг юм иддэг байсан юм шүү. Тэж штэ нэрэ. Яг дээр нэг ресторан би чамаар хоолн даалгацсан тал байгаа үгүй лөө. Санжин. Яг 100-ын тэнд нэг ресторан штэ. Гара төлбөрөө ч үгүйсэн чи таахгүй цаашаа яваад гэсэн штэ. Аа тийм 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 саналаа саналаа. Тэгж нэг ах чавг харж байсан байхгүй. Ганган залуу байсан шүү дээ. Оо, энэ бүтэхгүй. Зүгээр үү? Биш. Чи өчтөр хэнд чи тэндээс гарсан? Чи өчтөрөөс та баларсан. Яасан бэ? Чиний нөгөө өгсөн мөнгөийг чинь өсгөх санаатай тоглоом дараад байхгүй алдчихсан. Орой танаа дээр очих би чинь тооцоо их мөнгөгүй байлаа шүү дээ. Тэгээд тэр аваара тооцоо хэлчих санаатай мөнгөлөг игэнэрийг налахгүй юу? Тэгсэн ашгүй сайн хүн санаагаар гэж болдоотой танилцаад нөгөө игэнэстэй чистэ шүнж балаа авлаа штт. Яа. Өөдөө эцэнэр хайчва. Ха? Түрүү явсан. Игэнэр яагаад нэ? Миний ихнэрийг яаж гүцэх вэ гэж? Биш. Хэдүүл энгийн. Салхинд гараа. За. Угаасаа маа баар нээл бидэрт хийх ажил байхгүй юм чинь. Эсвэл марцнаас эхнэрийн чинь төрсөн өдөр нөгөөдөр шүү дээ. Яах вэ? Нэр тий? Аа. Юу яэл та хэдүүлээ. Манай кемпер очиж болно шүү дээ. Та хэд найз охтуудад байгуулаа явчихгүй юу? Хэд өнөг сайхан амрахгүй юу, тий? Очоод бас дотн сайхан танилцгаа юм чи, тийм үстэ. Тэр галман тунгаагийн төрсөн өдрийг хэлчихээ л да. Бош шүү. Бош шүү. Наад бол таадаг. Бош шүү. Та тэр ингэ бүгдээрээ тунгаагийн юм бэлгэсэлтийг бэлдчихээ. Болох юм бол та. Тий. Оо, гай та. Ай та питер хөтөө явна та. Ай та питер хөтөө явна та гэж. Thank you.
болдоо. Хамаа чимхэн сайхан юм аа. Сэтгэл хэрэгмэй. Хөгөө донготоол. Энэ сайхан цэвэр агаараас чинь хамтлаа амсгалаад байгаа аа. Тэгээч. Хүн юугаар энэ тэрүүгээр дайлна гэдэг юмстэ. Тийм шүү. Манай цаахаа сайхан. Хаан маань энийг ихүүлэх санаа гаргаад би үргэлжлүүлээ дуусгасан. Өвшөрхөр л одоо эмгэнтэйгээ ярьж энэ амьдрын гихвэл гэдэг аа. Зараас л ч унтаад байгаа юм шүү. Зараас унтаад байгаа таа юу. Сэрэрэ. Ари сэрэлдэ. Сэрэлчтэй. Хараа жоохон үтэй л даа. Сэрэлдэ хараа. Жоохон үтэй л даа. За сэрчээ мэнэ. Хараа ийм гой газар ирчээд өглөөний гал сурал алхах ёстой л даа. Тэхүү. За. За. Хүү өсгөж. Дээсэй. Өнөөдөр юуны өмнө төрсөн өдрөө тэмдэглэж байгаа тунгаада төрсөн өдрийн баярын мэдээ өгье. Хайрцаг байгаад юу юу. За тэгээд найзууд нь та хоёртаа зориулаад хязгаа бэлэн хийсэн байна. Тийм үү? За тусга гүгэрэ. За. Нэг. Хоёр. Гурав. Хайгаад ээ нөө. Миний хоёр найз хормын хийж чадаагүй гэдгийг бүгд мэдчихэж байгаа. Баяах тий тэр үед хормын хийх билбин чин томс байсан биз тээ. Гэхдээ өнөөдөр найзуудынхаа зүгээс хоёр найзынхаа хормыг бид нар бяцхан ч гэсэн тэмдэглэе гэж бодсон юм аа. Аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг үсээ. Я энэ тандуу гасууд ариун харин бэлэгдэл болсон хурмын хаан бүгжийг солигдсон уу? За, энэ сайхан хурмын гэрч болгож өнөөдөр хүргэний талаас Жони, Санчир, Тамир, Берийн талаас манай болдоо болдог найзгүй сувлаа мөн тулцсан миний бий байгаа ба. Энэ хүү сайхан хурмын гэрч болсоодоо бид бүхэн туйдаас баяртай байна. Банги хоёр найз минь үсэлцээрэж үсэлцэхгүй байж болохгүй юм шиг аа. Үсэлцээрэй. Үсэлцээрэй. Заата болноо. Яг хашууд ингэсэн юм. Игээд та хоёрын нэр хамгийн сайн сайхан өглөө. Энэ хоёр. Гөө. Аз жаргал сайн сайхан өглөө. Гай. Давай хаш. Thank you.
шүү. Илүү сайн бүжигч юм болоорой да. За. За анхаарал анхаар. Одоо бодоогүй шүү. Одоо манай хүч шүлэг уншина. Аа. Та хари. Яа, Джонс мондог айсан уу юм аа? За миний хоол. Аа та найзуудад зориулж нөгөө шүлэг уншин шүү. За юу. Аа. За. Алло шүлэг. За. За. За ямар шүлэг уншина. Өөе чанаас юм өсөж хөвдөгсөн мөрийн дулаа гачирлаа. Орой ханаас юм өсөж хөвдөгсөн нохоон гүлэг гачирв. Нохоон мөр хоёр нэг дор тарахгүй гэж өвөө хэллээ. Нацалдаж уралдаад амарцаа явж үлдгий гэж имээ нэмлээ. Тэстэн ч харин боцсноос гисээр өрөгдөг байгаа холоо блацтхан байтгаа. Тэсэн нэг нэг хүлээгээд суучхан амт найзаа хамгаалж баснуу гэс арзаач хилэгнэн гэж юр үгүй. Хажуугаас алдгийн нохоо найз нэг өдөр хайцлан шимбэ хайч гэстээ хэрдгүй гинэ. Эрхэлж тасан муур найз нэг өдөр энэ үнгий чагаад алдгүй гинэ. Мөршэний оятын хоол халсан байж магадгүй асуудэл дөрөлтөд хар хур гихчмээ гарчээ. Аль ч нохоог найзаасаа ялгаагүй адилхан нэгдэг гэж сайхан санаж автал анд мөрийг нь дасаж татчээ. Эрэвсэн хайн нохоо найз нь амандаа ахтан зугаад ирчээ. Оровч гаравч салдгийн муур найз нь орчлон гүрд орсон байжээ. Хатан найзаа алдсан нохоо долоо хоног юу ч хийсэнгүй. Долоон долоон хүчирсэн хоног хэвцэн газараас юр дүндийсэнгүй. Андаа муур хчирлаа огтхон ч тоосэнгүй. Шин муур хчирлаа ширэг чалсэнгүй. Гахцгүй хуучин найзаал гацаагүй үгүйлэн дээн гасан дүүний нүднээс гашуун нүлтмэс бөмбөрн. За яаж явах вэ? Эргэл мад дугаа. Эргэл яа. За. Аа. Эс тогч. За. Хоп. Зүг зүг зүг. Яа. Амба. Миний хас. За. Одоо манай хэр бүжиг лээ шээ. За. Ой, та хоёр нааш суух юм уу? Санчраа. Ягаас ч юм бэ сэтгэл хоногшоо яруу хоногсаж орно. За аавгүй хэрийг яваад унтуулчлаа. Одоо ээж л үлдлээ дээ. Ээжийг тасархаар яваад оруулчихъя. Амар юм ярих юм аа. Чи ээжээс нь юм тасарчва. За гайгүй байлгүй дээ. Зулцгаа. Яваа. Ойд дуулж ах чи таслаадах юм аа. За өстой жигэн соорь. Тэр тунгаа хоёр дуулал. Тунгаа нэг дуулалч. Биш нэрэ тгий л да. Нэрэ тгий шүү. Хөө. Би тийм гоё дуул чадахгүй шүү дээ. Зүгээр чи түр гоё дуулж байсан шүү. Тгий л дээ тунгаа. Айгүй гоё дуулд юм шүү дээ. Түл би танаас нэг дуулал их ихний дуул даа. Тэр хамаагүй шүү дээ. Харин ч болж байгаа юм биш үү? Тэ шүү дээ. Болгийн усан сарм нэлтээлээ модны мөчөрд одод гялаза шүний сайхны чамтайгаа хандуула миний ямраад наттайгаа наадна. Миний
хамраг надтайга наадна. Одоодий чулхаг тэнгэр жаргалтай. Орчлон дэлхий дээр бид жаргалтай. Тунгай, яасан юм бэ? Зүгээр. Уучлаарай. Сэтгэл хөдлөл. Юус. Зүгээр. Сарвал цаг үргэлж найз захаа тухай ярьдаг. Харахгүй шүү дээ. Бид нар найзууд нь юм чинь. Сарвал хүнд өвчин туссан. Аа? Юу гэнэ? Тунгаач дээ бид нар тэрхгүй яасан бэ? Намайг та нарт ярьсныг мэдэх юм бол мэдээж надад уурлна л та. Ихдээ би энэ бүхнийг та нараас яаж нуух юм бэ? Өвдөв дуудаж. Тэгээд тэр нь ямар өвч юм бэ? Нойр бүлчирхэн хор тавдар. Энэ чинь хэлснэг би цаадаж чадахгүй. Энэ Монгол дэмжлэгдэхгүй гэсэн. За, энэс тайвшир. Тайвшир. Зүгээр дээ, бид нар найзууд нь шүү дээ. Бид нар үргэлж хамт байна шүү дээ. Аа. Харин чи өртгий хэлдэг зүв боллоо шүү дээ. Одоо оройтойгоо чи билүү яаж мэдэх юм бэ? Тийм үстэй. Тийш тийш дээ. Зүгээр, зүгээр. Энэс тайвшир. Тайвшир. Зүгээр. За, тийм сайхан байна. Зүгээр. За. Маргааш болдог гоо.
хугацаа тоцгоо. Нэр нь тэгэлт. Тэгэлт. Юм хэлж мэдэхгүй. Заач. Би уг наавынхаа өвлүүлж үлдээсэн аялал жуулчлалын бизнес эрхэлдэг байсан. Тэгээ нэг удаа ажлын шаардлагаар нэг ахгүйтэй танилцлаа. Тэгээ тэр ажил төрлийн талаар нэлээ их юм ярьлаа. Тэгсэн чинь нөгөө ахад чинь нэг лиценз байна гинэ. Тэрийг хаттуудад зарах хэрэгтэй байна гэд. Би яг тэрийн газ зараад өгчихсэн чинь нөгөө ах амтшаад битэр сүлд миний нэр дээр хөрөнгө зуучлалын компани байгуулад. Тэгээд үйл ажиллагаа нэлээ эрчимтэй сайхан явагдчихсэн. Хэд хэд ажил хийлээ. Бүх ажил бүтэмжтэй байгаад би тэр хин хиндэл ашигтай ажилласан. Тэсээр ах сүлдээ зангаа хөргөөд компани өөрийнх нь нэр дээр шилжүүлнэ гинэ. Уг нь энэ ажил ба шүү дээ. Тэр хамгийн сүүлч ажил байна. Энэ бүтхийн бол би тэр эндчнээс баг тэр бом төргийг хувааж авах гэж тохирсон юм. Тэсээр ахгүй ганцаараа энийг эзэмших сонирхолтой байгаа юм шиг байна л да. Болдоо. Найзыгаа амьд бинт байлгахын тулд бид нар юу ч хийхэд бэлэн бэ? Одоо бид нар сарвуулын эмчилгээний зардал хэрэгтэй биш үү? Яах вэ? Надад санаж байна уу? Би сарвуултаа танилцсан тэр өрөө шүү дээ. Хэрс тэрөө надтай тэр баранд уулзсан гэж намайг дуудаулсан байхгүй юу? Тэгээд ирчээ намайг дарамтлаад гарын шиг зурсан гэж утсан юм билүү. Энд дээр буцаад ирэхэд гарын шиг зурсан байгаа гэж бүжиг талбар руу яваад орчихгүй юу? Тэгсэн тийм сарвуултаа таарлаа, сарвуултаа маргалдаа, сарвуулт нам цохиолоод унсны би мэдээгүй. Намайг мэржсэн нэг хоёр хамгаалагч юм уу бүжиг талбар руу гүйж очихаар би араас нь харсан чарай. Та тэднийг өстой нэг хашаасан да. Тэгвэл би та нарыг ажиллаад харж байсан чарай. Санчил та нарын дунд байхлаа би үх гай. Баярласан да. Та нартай очино. Танилцъя гэж бодоод. Шууд очиад уулзсан бас жоо юу санагдахаар би та нарыг канап явуулсан байхгүй. Тэгвэл нэг харсан чарай. Та нар гараа авчихсан. Саруул ганцаараа тэнд үлдчихсэн байсан. Тэгвэл би саруултай танилцсан. Гэтэ штэ. Хэрвээ би тэр хоройд тэр гэрэн дээр гар үсгийг зурчихсан бол өнөөдөр энэ мөнгө надад биш бидэрт байхгүй байна гэсэн үг. Өнгөрсөн нэг өдөр тэр мөнгө манай компанид таасан шилжээд орчихсон байгаа. Би гар үсгийг зураг болохоор одоохондоо тэр мөнгө манай талд байна гэсэн үг. Ах хүүтэйгээр хамтдаа бич дундын данснаас банкнаас мөнгөийг гаргуулж чаддаг юм. Мэдээж банкнаас гарч ирэхэд хэрс төрөө хамтрагч нартайгаа намайг хүлээгээд байж байлаа. Тэгээд намайг энэ тоглоомоос бүр өссөн арчиж хайна гэсэн үг. Болдоо. Одоо тийм яах вэ? Тэр ярих юм байна мó. Ойлголтоо дүү минь аа. Би ганцаараа бай, би ганцаараа бай. Сугныхаа үснүүдийг яачаа? За болтоо. Чи бид хоёр ямар? Би үнийг мэдгүй болсон ш. Чи бид хоёр ямар? Анх тань.
бодоо. Ахын дүү яагаад уцаах вэ? Хаха тайлхгүй. Зов, зов, зов. Гарай. Зомсож болоо. Яах вэ? Хойло яваад бүх мөнгө аваад хоёр хуугаад хоёр тийш сар идэхүү. Хэрэг тайрын хооронд бус явдлыг би юу ч мэдэхгүй шүү. Би ямар ч хамаагүй. Чахагаараа тэр халууны банкроттой зүйлээд байгаа юм шүү дээ. Яа дэ гэж тий. Болдоо чив төр өдий хүртэл хангалттай ажил хийлээ шүү дээ. Тийм үгүй юу? Багта. Хм? Тэр халаатай яваад өгөөч. Болдоо. Болдоо. Их мөнгө шүү. Өрөө нэг нәзгэхнийг авч гээч. Хөй, болдоо. За. Тэдний нэг л үрээ, за. Хоёулаа үйц чи ганцаараа чаргаал, а? Хүм үүртаа нөхөрөө шүү чи, а? За, харин бицээ. Санаа уралдуул. За. Тэд тэр хэрсэд чинь нэг цент ч өгөхгүй. Урд нь хангалттай төлсөн шүү дээ. Чи ахыхан дил андуураллах шиг байна да? Би тиймгүй юм уу? А? За, яв. Доогны үнэч сайхан шүү дээ болдоо минь. Ахыхан машинаар явчих дээ. Тэг юм яаж. Арай хэдэн дээвшгэн утгаа бай, а? Ганц хоёр муу юм байна. Ажил хийсэн усуд байна да. Гац хийсэн чи. Хамтарч ажиллах сайхан байлаа. За баярлалаа. Одоо ингэж бүх юм бүтлээ. Би ч юм юу ч хийлээ. Чи ахыгаа нэг амтураа байна гэж. Тэгсэн мэнэ ахнаа уушлаа.
яд гэж эд үгсэл өгөх. Яаж байгаа би? Цааш тоочлоор авчи. Яаж байгаа харсангүй. Үй. Чиний яах юм тамаатай юм бэ? Үй. Цааш тоочлоор. Чи одоо хаанаас гараад ирсэн гайраа үлрэй. Эхлэлтэй бас төгсгөлтэй өдөн шүү доогийн хаа. Тэгээ би чам шиг мөнгнөөс олж хэнийг ч хамаагүй хөдөлтөх хэрэг биш цаа. Ойлголоо. Би өөрийнхөө хувийг л аа. Чи тэр хэрэстэйг өөрөө очроод аа. Тэгээ. Ах давчих. Ах нь бүх асуудлыг өөрөө шийд. Наас боцгой. Ма энэ мөнгөөр над хэрэстэйхэн машиныг засуулаарай мэдв. Чүдээ. Юм шудрах анх хэрэгтэй аа. Тийм үстэй. Шүү. Ирчүүдийн гол ноён нуруу бол шудрах илүү дутуу зангүй байх. Ойлгомжтой юу? Мэдэлт. Хадарч чинь. Таалагдахгүй. Ингэж болохгүй шүү дээ. Тийм үгүй юу? Ха? Энэ саруулын хувь. Харин энэ бол саруулын эмчилгээний зарлт. Миний зүгээс өгч байгаа. Хаагаад энэ хамаа? Одоо бид саруулыг авах шаардна. Тийм үү? Найд уу найсна! Ой, камера! Камера! Сайн салаач. Дагаад хоол нь.
Гүүгүй болсон болсон. Баярлалаа. Зүгээрээ зүгээр зүгээр. Сайхан хоолой дайсан баярлалаа. За болтой хөшө ястай баярлалаа шүү. За зүгээрээ зүгээр. Нэг унтахгүй юм шүү. Пасспорт масууд надад төжсөн юм шүү. Бүгдээрээ ханд явах юм чи. Тийм. Чи харин бүх юм бэлдсэн юм шүү. Билцэн. Тэр өвчтний түүх шинжилгээний хариу мариг бүгдийг нь орчуулад бэлэн болох хэрэгтэй шүү дээ. Нэг хавцсан хэрэгцээ. Магаш хэд бүх юм жин тамсан байх хэрэгтэй шүү дээ. Окей. Хөөе. Тэгэл их хөдлөө. Биш. Хан чи явахгүй юм. Яах юм бэ? Асуудад боломж олох хэрэгтэй шүү дээ. За за. За багш. За. Магаш өрөөдөр юм. За. Манайхаа камерын цацгаа хоёр ороод ирсэн. Сайн уу? Ууш. За юу байна ууш? Аа. Тэрий ч одоо ийм гоё болсон юм уу? Ой. Наваа ер чи Гонконгт байгаа шті. Ирээ гөхө тавар байж ах юм баг гэж бодсон чи Гонконг гараа явцсан байгаа. Сайхан гараа. Чи яаж үзье? Өдөр олбогцсон юм чи. Заас бид өөр явлаа. Энд бол үнэхээр найс. Найс. Наа чи ямар? Яа. Манай хэсэг дүнс сурц гоё харагдсан шүү хоёр. Манай гурвын визэнд гарсан. Нөгөө төр явна гэсэн. Сайн өдөр ярьсан. Өмнөд хэд ч болохгүй эсвэл самархгүй юу? Хамстай. Гоё ээ наа гоё. Энийг юм хийж байгаа дийцгүй байгаа шүү. Энэ манай фокли тагт. Гонконг. Энэ стандар өнгөрчжээ. Аниг ошид үзлээ. Юу юм? Тэр уу савтагаас мессеж ирсэн ба. Найз өгөнтэйгээ байна гүрээд ирэв чи. Хэд уулзэлт аа? Найз өгөнтэй танилцахгүй юу? Уулзвар ярьсан. Харж амаргүй л ирэвгүй юу? Танаа барууд уулзах гэж байна шүү. Өөш. Зүгээр шүү дээ. За зөөрөл. Энэ нэг зүйл дэжиг юм уу? Өдгөө мэрэг.
Сүгрээч! Мөнх хаваа! Ой. Жоны аавах болохгүй шүү. Чи санчра. Би марчанчаад хүлээгээд байж тээ. Өчигдрөөс ууш алга болчих юм. Догоо очоо. Чиний найзууд чинь энд чамтай ярих зав тун алга. Юу мэ? Найзууд чинь буруу үйлдэл хийснийгээ төлөө шийтгэл амсчээ. Хин бэ чи? Хөөе. Баяр хин бэ? А чийч магадгүй ингэж шийдвэрлэхгүй төлөө та дээр нөхөрлөлтөө үнэнчээ харуулж миний мөнгийг хурдан авцгаа. Өчи зүгээр надад байгаа газрын хаягийг заагаад өгч. Би чиний тэр мөнгө төргийг чинь аваачиад өгч. Тэрхэ. Таныг доогийнх дуудчихна. Наа юу чи найз мөнгө аваад ирсэн юм шиг. Ууш. Өсөлтгөн үлийн даван дээр гихчээр энийг хаанаас олё гэж бодож ирсэн чи өөрөө үгэд ирсэн баг шүү дээ. Ахан чамаа гарсандаа баярлалаа. Бүр барьж яваад үнс чимээр өн шүү. Энэ утсаа их сони юм яриад ах юм. Маргаас Солонгос явах гэв. Тэгээд хоёр найзыг авч явах юм байхаа. Чиний мөнгө надад байхгүй, ердөө байгаа нь энэ л гээд хэдэн шивгийн тамхины мөнгө авчирч өгөөд байх юм. Үш, та нартай олон юм ярьж байгаа цаг алгаа. Мөнгөө чи аваад ирлээ. Найзуудыг аваа явмаар байна. Найзууд чинь ирж байна. Оо, та нар одоо арьяаш тээ. Манай зүг яаж байгаа юм бэ? Ха? Бид нар одоо маргааш ийм царайтай хил гайлаар гарах уу? Энэ ингэж яриад байгаа хүүхдээ. Чи биднийг дормжлоод байна уу? Шоглоод байна уу? Ой. Хүшөө. Чи цагаа бол жаргал сүгүүд яа? Чи арай ийм газар, ийм үед, ийм юм яриа зогсчихэж болно гэж бодоод байгаа юм биш үсттэй. Гүлэг минь. Хэрсээ. Бид нар хизээч, хаанч, өөрсдийнхөө дүрмээр амьдрнаа гэж тангараг тавьсан болохоор харшлах юм алгадаа мө. Бид нар минь. Ус маань айзуудыг тэр машин уу суулгаад та.
Би. Оцац. Одоо ингээд явчих уу те? Аа? Одоо тэгээд бид хоёр биш шүү дээ. Та нарын дөрмөн захирагдаад найзуудыг чи машинд чи суулгаж өгөөд баяртай огтудаа гэе явуулах уу? Яагаад болохгүй гэж? Яагаад болохгүй гэж? Яагаад болохгүй гэж? Ой, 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 дүү, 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 дүү. Аа чи тоглоом биш шүү. Сана хуцаас тийг суудлаа да. Чи хүний өгсөн юм ийм дуу авч сур за. Бити илүү харж билүүд олоо чи мэдв үү? Чи ядаж нэг үг дуурач. Мантан минь. Маа! Яаж энэ бага? Зүгээр үү? Зүгээр ээ. Би чамайг алдчихвэ гэж ямар их айваа. Өх болоогүй юм шиг байна да хөш. Мохо хөтгөөс данда. Болдоо явсан бай. Толгоонд хэд хэдэн ойдл тавиулчихсан гээд энийгээд явж ийн лээ. Эхлэх хүүхэд хоёр дээр чинь цуг байж хагаад. Сүүлэгч харин чамаг ухаан ортол түр гадаа байж байгаа гэд гаргасан. Тамир зулцох хоёроо сураг байна уу? Саад хоёр ч Гонконгт имлэг төвтж байгаа юм шүү. Юу нэ? Заа, судлаа, судлаа. Тоглосон. Тэр яах вэ? Чи юуш? Тэр дөрлөгт юу юу гэж хэлчихсэн юм бэ? Миний хоёр найз ийм нүүр царайтай хил гайлаар яаж гарах юм тергээд
Солиолч гэсэн юм шүү. Яад юм би өгшөө. Сэнтрэ. Тунгаа их ойлсон. Чам уур тоохгүй юм лээ шүү дээ. Төрөөхөн болдоотой энд бэлгүүснээс доошх юм ярай л инээлтэд юм лээ. Чам тайргүй юм шүү. За зайлцээ. Дугаал да. Миний тунгаа тийм хүн бишээ. За. Нүд нь хавчихсан байна лээ. Өөр хэмээн хоёр нөхөртэй хүн шиг л чи бид хэрэг сахиж байсан гэж сөүлэгч хэлсэн шүү. Миний харин тийм л хүн. Би даанч жаргаж чадахгүй л дээ. Өшөө. Одоо жоохон унтаж амартай. Сэнтрэ. Би чамд нэг юм хэлсэн. Чи намайг давшилж юм гэж битгий бодоорой. Я юу гэж дээ. Хэрэгтэй. Саруула. Яасан бэ? Саруула. Саруула. Сүлэгчөө! Саруула. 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 Нэ яасан бэ? Сүүлийн удаа надаас юу хүссэнийг би мэдэрсэн. Гэхдээ би бол найз. Хүүхдийн хэрэг төрвэн зүйл.